Оромай сан тайрхны онгол тагсан оргилоос он жилүүд нүүдэл хүүсэн бял тайжийнхны удам садаа анаан тэмдэглэхээр цөм цугларан ирлээ. Орчлонд Алтан ургийн удам бомб тайжийнхны оргилуун нар шиг шимтэй хужир тусны эзэд бид хонхтой байтгаараа мөрөн гаргасан хужирт нутгийн минь тал хүнжий хорвоогийн нэгэн диваажин гуай хайрхны цагаан сайртаас хос морьтой давхиж ирсэн Данчаа Балдгаар хойноос нь Өвөрхангайгаас ирсэн Юндэн Хордоо эгч соёл та хойморт залгагдсан бидний хайрт эгч Бандээ Долгорсүрэн хоймор энэхүү сайхан баярыг анх удаа санаачилсан Ичдэр жагчин Баасай эгчийнхээ хамт байж байна. Ингээд баяртай цэнгүүнд оролцож байна бид нар, баяр хүргээрэй нэртэй. Сайхан нутаг болохоор бид нар чинь санааширч байдаг юм аа нутгаан. Сант хайрхнаа харахаар уур давшигэн санагддаг гэж бид нар манай нутгийн нэг сүлэгч биччихсэн юм аа. Тэр сант хайрхны улсууд бид нар. За ингээд зээр хуралдсан үнгэн доотой талынхаа түмэн цэцгсийн үнэр цогтохоор дэрэлгээн дэндэлзэх дулаан хайрхныхаа дээдсийн шүтээн овоон чулуу нэмэхээр зээргэнтэй таван зохионыхаа цуурайнд манааны адуу үүрсхийг сонсохоор зөлүүд хээрийн энэ хөндийдэн нартай бороонд солон татахыг харахаар бид хөдөөний хүмүүс нутгаадаа яарна. Хувилгаан шар талын морин зөргөөр салхи татуулан тоос босгохоор хурмстын улаан нарыг шунхтайхаан оройд алтан цалмаар аргамжихаар хурдтай зуны цагаан гэгээ цэнхэр хөндийдэн хээр хонон өнжүүлэхээр хурдан хөлгийн жолоо тавьж ган дөрөө жин салхи өвөрлөн исгэрэхээр бид хөдөөний хүн нутгаадаа яардаг юм аа. Гурван дахь уугийн дуунаар мөнгөн очиж цацарч ундрах эгшгийн хэмнэлээс мөрөөдөл бүхэн биелдэг цасан цагаан оройтой цагаан шавхын хаан оройгоос ачид азай буурлаав ач гучаан дагуулад ирлээ. Агшин зүрхний хайртай ахан дүү та нартаа амьдрахна. Азтай одтой үрсийнхэн авьяас үлгийг үзэхээр ах дүү нартайгаан алтан хундаг тулгахаар Аядууныхаа айзанд адаг зүрхэн баясгахаар алтан ургийн бямба тайжийнхан азай уурал дээдстэн бэлэг угаан өгөхөөр алс хол хужирт нутгаас ирлээ. Алив ач гуч нар минь аавынхаа бэлгийг аваад ирээ. За бэлэг..